Үүлийн судалгаанд чанарын аргыг хэрэглэх нь. Бид үүлийн судалгаа лекцийн хүрээнд үйл ямар нэгэн үйлийг хийхэд гарч байгаа асуудал түүний шалтгааныг судлахын тулд үүлийн судалгаа буюу action research-ийн тухай ярилцсан. Тэгвэл үүлийн судалгаанд чанарын аргыг хэрэглэдэг байна. Тэгэхээр үүнийг бид чанарын судалгаач гэж хэрэглэдэг. Тэгэхээр чанарын судалгаа гэдэг нь үр дүн нь тоон үзүүлэлтээр илэрхийлэгдэх боломжгүй үзэгдлүүдийг шинжлэх ухааны үүднээс судалж тайлбарлахыг хэлдэг. Ялангуяа хүмүүсийн үзэл бодол, тэдний саналыг үнэн зөв, гүнзгий мэдэж авахд хэрэглэдэг аргуудын нэг нь. Тэгэхээр чанарын судалгааг илүү судалгааны чанарын аргач гэж бас нэрлэдэг байна. Бидний өмнө хийж байсан туршлага гэдэг юм уу тоон судалгаанаас чанарын судалгаа нь юугаараа ялгаатай вэ гэхээр чанарын судалгаанд бол үгээр илэрхийлдэг. Тоон судалгаанд бол илүү тоогоор илэрхийлдэг. Чанарын судалгаа нь яагаад тухайн үзэгдлийн шалтгаан нөлөөлж буй хүчин зүйлийг илүү тодруулдаг. Тэгвэл тоон судалгаа бол хэд, хичнээн, тоо хэмжээ, тархалт, хоорондын хамаарлыг судалдаг. Чанарын судалгаа бол оролцогчдынхаа үзэл бодлыг илүү тусгадаг бол тоон судалгаанд тухайн судлаач юуг судлах гэж байгаа юм гэсэн судлаачийн үзэл бодол илүү ордог. Чанарын судалгаа бол судлаачид их ойрхон байдаг. Өөрөөр хэлбэл судлаач бол яг өөрөө дунд нь оролцож ээж, өөрөө дунд нь ярилцлага хийх, ажиглаж ээж судалгаагаа хийдэг бол тоон судалгааг зайнаас авах боломжтой. Өөрөөр хэлбэл судалгаанд оролцож байгаа хүмүүстэйгээ уулзахгүйгээр энэ судалгааг хийдэг. Мөн ялгаатай нэг тал нь тоон судалгаа илүү объектив чанартай байдаг. Яг бодиттой хичнээн хүнээс судалгаа юу гэж хариулсан гэдэг дээр дүгнэлт хийдэг бол чанарын судалгаа нь субъектив чанартай. Тухайн хүний хариулсан байдлаас нь дүгнэлт гардаг. Чанарын судалгаа илүү шин зүйлийг нээн олж мэдэх ийм боломж олгодог. Тэгвэл тоон судалгаа илүү батлах, баримтжуулах боломж олгодог. Чанарын судалгаа илүү төлөв байдал чиг хандлагыг тайлбарлан тогтоодог бол тоон судалгаа тоо баримтаар тодорхой болгон тогтоодог. Тоон судалгаанд бол тодорхой хэмжээний төвөр авч олон хүнийг хамруулдаг бол чанарын судалгаанд цөөн хүнийг хамруулах боломжтой. Чанарын судалгааны аргад үндсэн 4 арга байдаг. Бүлгийн ярилцлага, ганцаарчлсан ярилцлага, ажиглалтын арга, баримтчгийн арга. Мөн чанарын судалгааны аргаа хэрэглэхийн тулд ярилцлага хийхийн тулд ажиглахын тулд эхлээд тоон судалгааны асуулгыг бас хэрэглэж болдог. Нээлттэй асуулт бүхий Ликертийн хэмжүүрийн судалгаа байх нэ. Бүлгийн ярилцлага гэдэг нь тодорхой тухайн сэдвийг мэдэх бүлэг хүмүүсийг ярилцлах дурддаг. 4-8 хүн, хамгийн оновчтой 4-6 хүн гэж үздэг. Тэгээд хүн болгонд ижил асуулт өгөөд хүмүүсийн үзэл бодлыг тодорхойлох, тодруулах шалтгааныг илрүүлэхэд хэрэгэлдэг. Гол төлөв нууц бус сэдвийн талаар нэг чиглэл бүхий асуултын сэдвийн хүрээнд ярилцдаг. Тэгээд бас хамтаараа, багаараа зөвшөлдсөх, санал дэвшүүлэх, асуудал дээрээ нэгтгэх тохиолдолж гардаг байна. Харин ганцаарчлсан ярилцлага бол илүү нууцыг хадгалах, 3 дахь хүн байхгүйгээр чөлөөтэй ярилцах, ийм мэдрэг асуудлыг судалж илрүүлэхэд яаж, яагаад гэдгийг илрүүлэх, хувь хүний бодит зан үйлийг олоход энэ аргыг ашигладаг. За үр дүнгээ баримтжуулахдаа татлаган бичгийг бол ашиглаж болно. Өөрөөр хэлбэл татлагаж бичих, аудио бичлэг хийж болно, видео бичлэг хийж болно, гар тэмдэглэл ашиглах, зураг авах. Мэдээж энэ бол хүний нууцыг хадгалах учраас тухайн хүнээсээ таниулах зөвшөөрлийн хуудасаар баталгаажуулах, нууцыг бол дахин өөр хүн тараахгүй, нэрийг ашиглахгүй гэдгээ бас хэлэх ёстой. Тэгснээрээ хүмүүс бол энэхүү судалгаанд чөлөөтэй идэвхтэй оролцдог байна. Ажиглалт. За
Ер нь бол чанарын судалгааны арга бол ажиглалтаас эхэлдэг. Өөрөөр хэлбэл та бүхэн энэ судалгааны аргаар судалгаа хийя гэж байгаа нь энэ дотор өөрсдөө орж энэ дотор асуудлаа өөрсдөө мэддэг хүмүүс байгаа гэсэн үг. За жишээлбэл үл анзаарсан эсвэл мартагдсан зан үйл гэдэг дээр нэг жишээ хэлэхэд магадгүй бид нар эмч өвчтөн хоёрын хоорондын одоо харилцаа за жишээлбэл энэ гар цайлгах ёс энэ бол ер нь эртээр үеэс өөрөө өвдөөд тэгээ өөрийнхөө алдаа онооноос олоод өвдсөн энэ биеийг эмчлэхээр ирсэн хэн нэгэнд заавчгүй гараасаа юм гаргаж өгчиж эмчлэгддэг гэсэн ийм ойлголт байсан бол өнөөдөр энэ эсрэгээр авилгын асуудал болж хуурснаар эмч үйлчлүүлэгч буюу өвчтөн хоёрын хооронд бас ийм үл ойлголцол ангал үүссэн гэсэн санааг хэлэх гэж байна. За мөн түнчлэн амны хүндийн эрүүл мэнд бол хамгийн чухал байх ёстой. Амны хүндийн эрүүл мэнд чухал байж ээж хүн эрүүл байдаг. Тэгвэл өнөөдрийн бас бидний одоо мартагдаж байгаа нэг зан үйл нь бол ажиллах. За хавирга мүлчсэний дараа хавирганы одоо тэр өргөн хэсэгтээ эсгинж ажиллаад ийм цусан одоо зүйлийг амталж ясан эсгийг нь бол хайдаг. Энэ нь болохоор бол одоо шүд бэхжих гэдэг юм уу, ийм зажлах рефлекс. Зажлсны үр дүнд бол шүс бол чөлөөтэй ялгарх гэсэн ийм мартагдсан зан үйлийг бол эргээд судлах ёстой юм. Хүмүүс тааруу сэтгэгдэл үлдээдэг зан үйлийн талаар мэдээлэл олохын тулд бас ажиглалт хийдэг. Магадгүй нэг өвчтөн эмчтэр очиж үзлэгээ хийгээд оншин зөв эмчилгээ нь маш тодорхой. Гэхдээ тэр эмчид үзүүлээ сэтгэл тэмч тааламжтай биш гарч ирсэн. Тэгээ яагаад ийм сэтгэл нь тааламжгүй байгаа? Уул нь бол үзлэг хийж байхад бүх юм тодорхой байсан гэдгийг ярилцлагаар ярих юм бол бас тодорхой нарийн мэдэж чадахгүй. Тэгвэл яг энийг хөндлөнгөөс ингээ ажиглахад эмч юм ярьж байхдаа өчтөн л үгээ огт хараагүй, асуултын огт сонсохыг хүсээгүй, үл тоосон тийм байдал үзүүлсэн нь ажиглагдсан гэсэн. Зан үйлийн нөхцөл байдлыг ойлгох, ачаалалтай ажиллаж байна уу, мэдлэг дутсан уу, хувь хүний бие авч аваа байдал гээд олон зүйлийг ажиглаж мэдснээрээ өнөөдрийн бидэнд тулгамдж байгаа асуудлаа шалтгааныг тодруулна гэсэн үг байна. Ер нь сүүлийн жилүүдэд энэ чанарын судалгааны хэрэглээ их ихссэн, боловсрал судлалд их ихссэн байна. Эрүүл мэндийн тусламж үйлчилгээ, сэтгэл судлал, социолог, нийгмийн эрүүл мэнд бодлогод анализ хийхэд бол түлхүү хэрэгэлдэг болжээ. Чанарын судалгааны давуу тал бол тоон судалгааг бодвол бага зардал гардаг. Өөрөөр хэлбэл шалтгааныг илрүүлэхэд туршлага хэрэгтэй байдаг. Тэрнээс бол маш их цаас, хувилах, барих, очиж одоо судалгаа авах гэх мэтлэнгээр зардал бол тийм их шаарддаггүй. За хугацааны хувьд бол их хугацаа шаарддаггүй. Өгөгдлийг төв багтаа аргаар боловсруулан дүн шинжилгээ хийх боломжтой байдаг. Хэрвээ судалгаанд орох судлагдсан хүнээ зөв тодорхойлж чадсан бол боломжтой. Судалгааны хэлбэр дизайныг ажлын явцад өөрчлөх юм боломжтой байдаг. Тоон судалгаа бол нэгэнтэл батлагдсан бол тэр одоо зорилтынхаа хүрээнд судалгаагаа авдаг. Чанарын судалгааны бас нэг давуу тал нь бол яг төлөвлөсөн буюу судалгаанд хамрагдах хүмүүстэйгээ шууд харилцаа тогтоож тэднээс маш олон мэдээллийг олж авах шаардлагатай байдаг. За тийм их техник хэрэгсэл шаарддаггүй, хувилах машин, компьютер техник хэрэгсэл шаарддаггүй. Магадгүй гар утас маань одоо ухаалаг утас болсон учраас утсаараа зураг авах, бичлэг хийх, видео бичлэг хийх зэрэг бүрэн боломжтой болсон байна. Чанарын судалгааны сул тал нь бол хэтэрхий субъектив байдаг. Магадгүй тухайн хүн нь мэдлэг дутах юм уу, зөвхөн өөрийнхөө одоо зан ааш, зан үйлээр бол асуултанд хариулдаг. Нөгөө талаасаа нэгэнт ярьцлага өрнөцөн бол дахиж тэр хүнтэй дахин асуух боломж байдаггүй. Судалгааны дөнгө нийтлэг ерөнхий болгож болдоггүй. Яавал хүн болгоны одоо хийсэн асуудал нь бол өөрөө өрмөц зан чанартай байдаг. За зарим тохиолдолд судлаач яг өөрийнхөө сонирхсан зүйл рүү илүү анхаарад асуултаа хүртэл тийшээ гэж чиглүүлждэг.
За ярилцлагын явцад тэмдэглэл дутуу орхигдох, буруу бичигдэх тохиолдол гардаг. За бүлгийн ярилцлагад зарим хүн давмгаан жариад хамгийн чухал ярих ёстой хүндээ үг хэлэх боломж олгодог гин. Зарим нь олонний дунд үннийг хэлэхээс бол болгоомжлдог учраас яг бодиттой ярилцлага болдог гин. Чанарын судалгааг амжилтаа явуулахад 3 гол түлхүүр байдаг. Нэгдүгээрт судлаачийн яагаад гэсэн асуултаа маш зөв оновчтой тавих ур чадвар. Хоёрдугаар тухайн судлаач нь судалгаанд оролцсон хүнээс сонсох ур чадвар, сонсохдоо яг зөвийн чухлын сонсох. За судалгааг эрэл хайгуулж буюу бүтээлчээр явуулах чадвар яг юуг олох вүлээ гэдгийг мэдэх ёстой байна. Чанарын судалгааны үр дүнгийн баялаг байдал нь болохоор маш тод хурц илэрхийлэгддэг, тодорхой, нарийн дүрслэлтэй байдаг, үнэн бодиттой, уншигчид хүчтэй нөлөө үзүүлэхүйц, амьдралыг өөрчлөхөд нөлөөлөхөц байдгаараа маш их үр дүнтэй судалгааны арга гэж үздэг байна. Чанарын судалгааны бас нэг үр дүн яг тухайн нөхцөл байдалд бол суурилсан. Яг одоо тухайн байгууллага хамт олон хувь хүнд ямар асуудал тулгамдаад байна. Яг бодит амьдралын жишээн дээр суурилдаг. Яг жинхэнэ болж байгаа үйл явцыг судалгаанд объект болж авдаг. Тухайн бүс нутаг, нөхцөл байдал, үйл явдлын дунд оршин амьдарч байгаа хүмүүсийн үзэл бодлыг тодорхойлоход зориулагдсан. Мөн тухайн нөхцөл байдлын нарийн төвөгтэй байдлыг илрүүлж асуудлын шалтгааныг олоход чиглэсэн байдаг. За тэгээд та бүхэн бас энэ чанарын судалгааны аргыг хэрэглээд үүлийн судалгааг хэрэглэж байгаад 2 жишээг бас танилцуулъя. За ерөнхийд судалгааны чиглэл нь болохоор яг судалгаа хийх асуудлыг хүндсэн их тийм сонирхол татгаж ерөнхий байх ёстой. За энэ тохиолдолд цаг товлолт гэсэн байна. Тэгэхээр энэ нэг ямар цаг авах юм уу, нэг л цаг товлох талаар судалгаа хийх гэж байна. За үйлчлүүлэгчийн мэдлэг нөлөөлдөггүй гэсэн судалгааны асуулт буюу research question тавьсан байна. Тэгэхээр энийг судалгааны ерөнхий асуулттайгаа холбож үзэх юм бол цаг товлох мэдлэг ер нь үйлчлүүлэгчид байдгүй гэсэн санаа. За мэдээж судалгааны илтгэлээ бичихтэй абстракт хураанхуг бичихтэй түлхүүр үгийг заавалжгүй хэрэгэлдэг. За түлхүүр үгэндээ болохоор яг юг судлах байгаа гэсэн үгүүдээ оруулах нь илүү сонирхол татгууц байдаг. Жишээлбэл энэ тохиолдолд үзэлгийн цаг гэсэн цаг товлол, үйлчлүүлэгч гэсэн ийм 3 түлхүүр үг бичсэн байна. За үндслэл дээрээ эхний өгүүлбэр бол маш тийм ерөнхий, хүмүүсийн сонирхлыг татгууц, мэдлэг олгохоор ерөнхий өгүүлбэр байх ёстой. Жишээ нь эрүүл мэндийн тусламж үйлчилгээ авахын тулд үйлчлүүлэгч нь эрүүл мэндийн байгууллагад хандан үзэлгийн цаг товлдог. Тэгэхээр хин нэгэн эмчит хандхад бол заавалжгүй цаг товлдог гэсэн ойлголтыг эндээс олж мэдэж авч байна. За дараагийн өгүүлбэр нь сүүлийн жилүүдэд үзэлгийн цаг товлох үйл явц эрүүл мэндийн байгууллагуудад нэвтэрч, жигдэрч эхлээд байна гэдэг нь энэ цаг товлох процессыг сүүлийн үед бол илүү хурдтай нэвтэрч байгаа юм байна гэсэн санаа. За тэгээд асуудал нь юу вэ? Үзэлгийн цаг товлоогүйгээс эрүүл мэндийн байгууллагад ачаалал ихсэх, иргэдийн дунд бухимдал үүсэх, тусламж үйлчилгээг цаг тухайд нь авч чадахгүй байдал үүсдэг. За тэгэхээр ийм мэдлэггүйгээс болоод маш олон хүмүүс зэрэг ирчдэг. Дээрээс нь цагтаа ирсэн, цагаасаа хоцорсон хүмүүсийн хооронд бухимдал үүсэх, цаг товлоогүй ирснээс болоод тусламж авч чадахгүй гэдгээр гомдол гаргах тохиолдол байдаг. Иймээс үзэлгийн цаг товлолын талаар иргэдийн мэдлэг болон эмчийн ажилд нөлөөлж буй байдлыг судлах хэрэгцээ бий болсон учраас энэхүү судалгааг хийлээ гэж үндслэл дээрээ бичгэнэ. За дараагийн жишээ совилогч мэргэжлийн үндэс. Тэгэхээр энэ судалгааны чиглэлээс нэг совилогч гэдэг бол их үнцэнтэй мэргэжил юм аа гэдгийг бол харуулж байна. Совилогч мэргэжлээ өөрчлөх болсон шалтгаан. За судалгааны research question болохоор совилогч нар мэргэжлээ өөрчлөөд байгаа юм байна. Ер нь ямар шалтгаанаас өөрчилж байгаа юм гэсэн ийм
research question буюу судалгааны асуулт хүндсэн байна. За түлхүүр үгэн совилогч мэрэгжлийн үндсэн. За үндслэл. Сүүлийн жилүүдэд совилгын боловсрол судлалд өөрчлөлт гарч, совилогч нарыг дипломын, бакалаврын, магистрийн, докторийн зэрэгтээ бэлтгэдэг сургуулийн тоо нэмэгдэж байна. Тэгэхээр эндээс та бүхэн совилогч гэдэг бол мэрэгжил юм байна. Бүр боловсролын зэрэг, бүр эрдмийн боловсролын зэрэг рүү орсон юм байна. Магистр бас байдгийм байна, доктор байдгийм байна. За тэгээ совилогч нарт мэрэгчлэрээ өсөн дэвжих боломж нөхцөл бүрдсэн хэдий ч өөр ажил шилжих мэрэгчлээ солих явдал цөөнгүй тохиолдож байна. За уул нь эхний өгүүлбэрээс бол ердөө совилогч нар бол бакалаврын зэрэгтэй болсон байна. Магистр, докторийн зэрэгтэй болцсон байна. Ийм их мэрэгчлэрээ өсөн дэвжих боломж нэгдчихэд байхад яагаад өөр ажил шилжээд мэрэгчлээ солих болчихвоо гэдг нь тулгамдсан асуудал байгаа учраас үүнийг судлахыг зорьсон байна. За тэгээд Гончаров гэж судлаач юу гэж хэлсэн бэ гэхээр мэдлэгийн их булаг ширгэшгүй. Энэ замд хүн төрлөختөн ямар их амжилтанд хүрлээж гэсэн бүх хүмүүст ирж хайх, нээж олох, танин мэдэх зам үлдэхэл болно. Жишээлбэл судалгааны сэдэв бол үшээ судлагдчихжээ гэх боломжгүй ах юм тий. Тэгэхээр мэдлэг гэдэг бол ширгэшгүй учраас та амьдрчил байгаа бол ажилчил байгаа бол танд асуудал байгаа танд шинэ мэдлэг бүтээх хэрэгтэй ах. Тийм учраас бүх юмны суурь нь мэдлэг, мэдлэг бол хүч, хүч бол мэдлэг гэж Бекон хэлсэн байна. Хэрвээ бид мэдлэгтэйсэн бол өнөөдрийг шигээ ядуу амьдрахгүйсэн гэж Агни Йога хэлсэн. Тэгэхээр шинэ мэдлэг хаанаас бүтдэг вэ? Судалгааны үр дүнд шинэ мэдлэг бүтдэг байна. Ийм учраас хүн бүр судлаач ах ёстой. Харин тэр судалгаа нь амьдралыг өөрчлөх судалгаа болох ёстой. Танд амжилт хүсье.